Бид хүний нөөц ба ажилтны ур чадварыг дээшлүүлэх, ажлыг хэлбэрчлэх, бүтээмжийг нэмэгдүүлэх 15 төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг Монголын 10,000 компанид нийлүүлж байна. Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн 95%-ийг хангаж ирсэн үндэсний компани юм. Сайн байцгаана үзэгчдээ, таны мэдхөг их хэлээрээ Зангаа ТV-гийн номон дурлагсад нэвтрүүлгийн ээлжид шин дугаарыг эхлүүлэхээр судлаач бэлгүн хөтлөгч Заяа бит хоёр студид хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийнхэн дугаараар нэгэн алдартай том орманыг сонгож ярилцахаар болсон. Энэ бол Францын алдарт зохиолч, яруу найрагч Виктор Хьюгогийн Парисын дарихийн сүм эмгэнэлт уянгийн орман байгаа. За энэ зохиол бол орман төдийгүй кино болсон, драм болсон, хүүхэлдэйн кино гэд маш олон төрлөөр ингээд дэлхийд алдарсан хайр дурлалын мөнхийн дуулал сэдвэр одоо бүтээгдсэн том зохиол байгаа. За тэгээд Виктор Хьюго, одоо Виктор Мари Хьюго, Францын одоо мундаг зохиолчтой Виктор Мари Хьюго гэдэг. Ер нь бол их шолоохон хэлэхэд бас их алдартай хэрнээ маш их тийм хүн дарман бичдэг. Тэгээ би энэ бас яг сонирхож болно энэ манай энэ оюутан залуучууд тийм ээ ахлахангийн сурагч нар тийм ээ сонирхож болно. Гэхдээ зүгээр энэ бол миний хувийн бодол шүү. 25 наснаас хойш жаахан уншвал дээр болоо да гэмээр маш их хүн дармаан бичдэг. Майн рид гэдэг ингээд ярих юм бол ер нь бол өсвөр насныхан бүх насныханд бол зориулсан сонгодог романтизм шүү дээ. Виктор Хьюго бол ер нь бол төгсгөл жаахан хэцүү, жаахан гуйныг л марч гэдэг юм уу. Тийм ер нь бол яг вэ одоо номонд ингэж дурлж байгаа залуучуудад бас жаахан хүнд цохилт өгж болох юм. Гэхдээ энэ бол агуу армаа. Агуу бүтээл. Одоо Виктор Хьюгогийн Парисын дарихийн сүм байна. Тэгээд инэмхийн хүн байна гэл ингээд явах юм бол. Тэгээд энэ номоо хэд онд бичсэн бэлээ? 1831 онд. 1831 онд бичсэн. Зохиолч маань өөрөө 1806 онд төрсөн. Тэгээд Парисын дарихийн сүмийг 1831 онд бичсэн ч одоо Орманы үйл явдал гэж байгаа шүү дээ. 15 дахь зууны үе буюу 1400 оны одоо Францын аж байдал үйл явдлыг хүмүүсийн тухай одоо бүр одоо хэлбэл соёл иргэншлийн тухай гэх юм уу та бичсэн байдаг. Тэгэхээр маш их агуу бүтээл байгаа л да. За тэгээд ер нь өөрөө Виктор Хьюго ч энэ номоо бичих гэж маш их тийм бодолд автсан. Өөрөө яг. За энэ номыг гаргая гэд. Тэгээд 1400-аад он бүр нарийн ярих юм бол үйл явдал 1482 он. 1-р сарын 6 гэж эхэлж байгаа шүү дээ. Тийм. Энэ тухайн үеийн Европын амьдрал, Европын байдал ямар байв? Парис хот. Бүр аимшигтай амьдрал гарч ирж байгаа. Дунд цууны харанхуй үе. За сэргэн мандалтын одоо гэрэл гээгээ хараахан тусаагүй байсан. Харанхуй бүдүүлэг. Тэгээд их тийм аимшигтай нүд халтарм амьдрал, хулгай, дээрэм. Энэ тэнд одоо хүчин гимт хэрэг юу гэдгийг өстө бүр аимшигтай л нэг амьдрал байгаа штэ. Тэр хүмүүсийн өмссөн нафтар хувцас ядуучуудын байдал, ард түмнийх нь байж байгаа байдал гэд. Тухайн үед бол 8 дугаар шагал эзэн хаан 8 дугаар шагал удирдах байгаа л да. Одоо би яг Франц дээр бичсэн болохоор яг Францаар нь ярил л да. Шагал уул нь одоо Шарли одоо англиар бол Чарльз байхгүй юу? Тэгээд яг Францаараа эн чин CH чинь иш болоод хувирчиж байгаа болохоор эр үсгийг айгах гэж дуудаж байгаа болохоор тийм ээ. Шагал гэдэг S үсгийг нь хасч уншина. Орос хэл дээр бол Шарлван. Тийм Шарлван гэж байгаа. Тэмдэгтэй бичсэн. Тийм. Тэрнээс яг энэ чинь юу л да Шарлван гэж хэлж байгаа. За 8 дугаар Шарлваны үеийн удирдах исэн Парис орн. Одоо Парис орн гэдэг Парис хот, Франц орн, Парис хот. Нүд хальтран бас их аимшигтай цаг үе.
1480-аад он гэдэг чинь энэ юу болж ийн гэвэл Итали цэрэгэн мандалд ирж исэн үе байсан. Ингээд Италийн цэрэгэн мандалд Европ руу эргэн тойрон Герман руу түүгж исэн. Нидерланд руу түүгж исэн. Англи руу халдаж байсан. Эргэн тойрондоо халдаж дөнгөж одоо цэрэгэн мандалтын гэрэлгийгээ ингэж яг Италиас ингэж төвлөрөөд ингэж эхэлж байсан. Яг энэ үед Франц орон хараахан цэрэгэн мандалтын гэрэлгийгээ ирээгүй харанхуй бүдүүлэг хэвээр байлаа. Загалмайтны аян дайны үеэс ер нь хойш. Ер нь одоо Dark Age гэж байгаа шүү дээ. Ер нь бол дундад зууны 1000 жилийг харанхуй мянган буюу харанхуй цаг үе гэж нэрлэж ирсэн. За энэ цаг үеийн амьдралыг гаргах гэж оролдож байлаа. Тухайн үед Франц төдийгүй Европод эртний энтгээс хэдэн онд хурж ирсэн нь мэдэгдэхгүй. Далаад ингэсээр ирсэн юм уу, торгоны замаар ирсэн юм уу үл мэдэгдэх. Энтгийн нэг зарим үндэстэн салбарууд Орос болон Унгар тэр тусмаа Урминд төвлөрсөн. Урмын ингээд цаашаага Франц одоо Төв Европ руу халдсан нэгэн бүр энтгээс гаралтай үндэстнүүд гэж байсан. Энэ бол цыганууд л та. Цыгануудын гарал угсаа хаанаас мэдэгдэхгүй байна. Гэхдээ энтгээс ирсэн болоо да. Царай зүсэн жаахан энтэг болоо да гэмээр. Тиймэрхүү улсууд байдаг. Европод байдаг мөртлөө цагаан арьсгүй шүү дээ. Тэгсэн мөртлөө яг одоо судлаачид антрополог одоо угсаатан судлаачид ба шүү дээ. Антрополог гэж хэлэх чинь одоо угсаатан судлаачид маань бол ер нь антропологч нь яг нэг хүн судлал угсаатан судлал гэж ингэж байгаа юм л да. Энэ цыганууд бол ер нь бол эрт цаг үед яг он тоол нь мэдэгдэхгүй байна. Гэхдээ л Европод нүүдлэж ирж амьдэрсэн. Өөр ингэсэн газар нутаггүй дуртай газараа хэрмэл цирк жүжиг тоглоод мэрэг төлөг үзээд ингээ явж мөнгө төгрөг ингээ хүмүүсээс олж идэг ийм хүмүүс байдгаа гэд ингээд гарч ирсэн. Тэгэхээр энэ цыганууд энэ тэнд бас л их одоо бужигнжсэн цаг үе аимшигтай муухай харьцаатай, аимшигтай муухай зан ааш, харан шинтай тийм байсан гэдгийг Виктор Хьюго бол ингэж одоо өөрөө бас тухайн үедээ гаргаж ирж байгаа. За тэгээд энэний нэг юм байгаамаа. Одоо миний судалгаагаар 1910-аад оны үед байснуу да. Хожим нь Парисын Нотр-Дам сүм тэмээ дарихийн сүмийн эргэн тойронд одоо интерьер дизайн хийгээд хотын тогтчуулалтыг одоо бий болгох гээд хүмүүс чинь газар мазар ухаал ингээд ийм юм болдог. За ингээд байж идэл чинь за 2 арга ясалтцсан гэж ярьж байгаа. Харин зохиолч маань өөрөө энэ үед байгаагүй шүү. 100 наслтай биш тийм ч одоо 1806 он төрсөн 1910-аад оны үед одоо яг 10-аад оны төгсгөл үеэр бол байхгүй шүү дээ. 1802 онд юм байна шүү. Би андуура 6-г хэлчихсэн. За тийм. За яг андуурч байдаг л зүйл. За тэгэхээр 100 жилийн дараа Виктор Хьюго ингээ амьдарч байгаа тийм байхгүй болцсон байх үед ингээд уран бүтээл үлдсэн байгаа шүү дээ. Яг ингээд нэг юм 2 аргаас олцсон. Гэхдээ эрэгтэй эмэгтэй хоёр хүний арыг асуулцсан. Нэг одоо нэг барилгын фундамент л цутгах гэж л байсан юм байна л да. Тэгэхээр газрыг нь ухна штэ. Тэгэхэд нэг нь үзэгслэнтэй сайхан грек юм уу цыган бүсгүй арыг асуусан. Цаавцтай. Тэ. Тэгээд нөгөө эрэгтэй нь болохоор үзшгүй муухай бөхтөр ийм арыг байсан. Харин эрэгтэйгийн арга яс эмэгтэйгийн арга ясаас зутаасан байдалтай. Эмэгтэйгийн арга яс эрэгтэйгийн арга яс руу бүр давшилж дайрсан байдалтай. Бүр хүзүүнээс нь тэрвэлдээ салахгүй нэг тийм байсан байдалтай. За тэгэхээр зэрэг ингээд судалгаа хийгээд ийм юм байна гэд ингээд гаргана штэ. Энэ дээр тулгуурлаж байгаад манай Виктор Алдарт бүтээлч те манай зохиолч Виктор Хьюго маань энэ санаагаа гаргасан болов уу гэж бас хүмүүс бас их таамаг дэвшүүлж эхэлсэн. Тийм. Ер нь бол айгүй олон таамаг байт юм лээ. Олон таамаг. Энэ зохиол бүтэх одоо таамагийг гаргаж ирж байгаа юм байна. Виктор Хьюгогийн олон нөгөө эмгэнэлт жүжигүүд номод байгаа штэ. Нэмтгий хүн, шовтер хүмүүс гэл тэ. Тэднийг дандаа ийм болсон тэ өөрт тохиолсон юм бодит одоо явдлаас сэдвүүлж одоо бичдэг гэж бас үздэм билээ. Парисын дарихийн сүмийг бас ийм одоо бас юм бодит явдал захиалгын дагуу ч юм уу тий гэж бичсэн гэж бас юм олон таамагуд
сүлд ингээ гарсан байт юм билээ. Тий. Тэгэд энэ таамаглал нь болохоор юу вэ гэвэл за энэ хоёр яагаад ингэж вэ гэдгээр арга ясын судалсан байгаа юм. Тэгээд яг тухайн он цаг үеийн одоо түүхэн баримтыг нь гаргах гад одоо энэ судлаачд чинь үзчихэлтэй. Зүгээр нэг арга яс судлаад байгаагүй юм. Их өвөрмөц. Энд чинь Виктор Хьюгогийн нэг санаа гараад ирчихэж байгаа болохоор л энэ судлаачд маань үзэж байгаа юм. Олон жилийн өмнө 1400-аад оны харанхуй нийгмийн үед Дарихийн одоо Парисын Дарихийн сүм Нотр-Дамд үдшгүй муухай нэгэн бөхтөр хүн байсан юм байна гэтэр яг эртний латин хэлний судар дээр гараад ирж байгаа. Тэгж байхад тэр зөвхөн хонгол цохих тийм үүрэгтэй байсан. Тэгж байтал шулмын ангууч гээд сайхан бүсгүйчүүдийг хайр найргуу алж хядаал та нар муу муухай ямиг авчирсан гэж алж хядж байтал нэгэн залуухан грек юм уу циган бүсгүй цутаагаад сүм рүү орцсон. Ариун сүмд цус гаргах хориотой байдаг болохоор гараа дэрэн гутна алъя гэд эн тэнд нь цэрэг тавьсан байхад нөгөө эмэгтэй чинь яад юм билээ гэд. Тэгээ сүм дотор явж байгаад нэгэн өрөөнд дээврийн нэгэн хонгилд орсон байгаа юм. Гэтэл Франц хотын Парис хотыг тэр чигээр нь гоё гар урлаар урлуулсан. Зургаар нь зурцсан. Тийм сайхан өрөөнд орчдөг. Дээврийн нэг мухар өрөөнд орох. Тэр хүний жинхэнэ нэр нь энэ хоёр хүний нэр мэдэгдээгүй байгаа шүү. Зохиолч хожим нь нэрийг нь өөрөө өгсөн. Тэрнээс биш яг тэр хоёр хүний нэр нь мэдэгдэхгүй байгаа. Тэгэхэд ийм сайхан бүтээлийг хэн хийдэг байна гэхэд нөгөө үдшгүй муухай нэг хүн нуугдсан байдаг. Наад чинь минийхээ таавж явж болохгүй. Үдэс сонирхож болно гэж хаа нэг тэгээс дуугардаг. Ийм сайхан юм хийсэн хүн мундаг хүн байгаа даа гэхэд та намайг хараад харамснаа гэж хэлсэн байдаг. Харамсахгүй гэхэд би тэгвэл гараад ирье гэд. Гараад ирэхэд үдшгүй муухай бөхтөр ингэж гарч ирсэн тэр хүн. Харин өөрөө тийм бөхтөр болохоор зэрэг гардгүй хориотой байсан. Тухайн үеийн Парисын Нотр-Дам сүм дотор байгаа бүх номын сантаа танилцаад хар багасаа бүгднгийн уншсан. Бүгдийн цээжилсэн, толгойдоо хийцэн. Европ болон газар дундын тэнгисийн эргээр ярилцдаг хэлээр эртний латин грекээс ахуулаад одоогийн Франц одоо Раблегийн үе хүртэл ярьж чаддаг. Гайхамшигтай ухаантай. Тийм хүн байсан. Хөөхөдөө тэгээд энэ архичин одоо арх уугаал янз янзын заваан одоо бизэхөө тусч байгаа л тэр хүнийг тэр хүүхдийг төрүүлээл сүмд хаяал яваад өгсөн юм шиг байгаа юм. Тэгэд гажигтай ургийн гажигтай төрсөн. Гэхдээ бурхан багш тэр хүнийг бүтээхдээ согтуу бурхан солгоо гараараа ноорглоо бүтээчихэж л дээ. Гэхдээ би чамайг ингэж бүтээсэн юм чинь балруулдаж янзалж засч чадахгүй. Харин би чамд өөрийнхөө мөн чанараа өгье гэд дотоод сэтгэл нь бурхны мөн чанарыг авсан болол та. Нэгэнт гадаад өнгө төрх нь ийм боловч тухайн тэр бүсгүй дотоод юмд нэг татагдсан. Би таныг яг одоо зураад өгье гэд гайхамшигтай. Бүр фото зураг цаашаа өөрийн яг газар дээр нь зурдаг. Яг одоо хийгээд өгье гэж шавраар хийдэг. Тэгэхэд чи ийм гайхамшигтай юм чинь яагаад гардгүй би ганцаард нь л намайг хараач над шиг хүн ингэж байх уу гэд. Цэргийн бүслэлт буусны дараа тэр эмэгтэй гараад яваад өгсөн байдаг. Гэвч гараад яваад өгснөөс хойш нөгөө сүмд таарлцсан залууга бодоод болж өгдгөө. Яагаад гэвэл гадаад өнгө төрх нь муухайч гэсэн дотоод сэтгэл нь тэр эмэгтэй татсан байдаг. Тэр грек маягийн эмэгтэй байсан гэж бас яриад байгаа судлаачид. Эсвэл Египт сүүл зохиол дээр Египт болж байгаа юм. Ямар ч хэлсэн грек маягийн циган байсан. Одоо эсвэл циган маягийн нэг бол ойрхон дорндоос ирсэн араб маягийн тийм үзэсгэлэнтэй. Бүр зарим судлаач нар Испани сайхан бүсгүй байсан биш үү гэсэн таамаг дэвшүүлээд байгаа. Ямар ч хэлсэн гоо үзэсгэлэнтэй нэгэн мис вич. Сайхан л бүсгүй байж. Ингээд буцаад тэр одоо нөгөө бүхтэр залуутайгаа уулзаад болж өгдгөө. Өөрөөс нь холддог. Тэвэн гут нь бити ингээчээ гэж нөгөө гуйдаг. Яагаад вэ гэвэл та миний сэтгэлийг татаад байна гэд. Үннээ л хэлдэг. Өөрөө хөгжмийн яруу найргийн урлагийн сор болсон бүх юмд нэвтэрсэн болохоор ёстой чаддгүй юм байхгүй, мэддгүй юм байхгүй гэж. Ёстой даанч харамсалтай нэрэ хүн үү юу вэ гэмээр л хүн байж дээ чаавас. Ингэж байтал нөгөө одоо сүмийн ламдар мэдээд энэ хориотой шүү гэж хэлж ийсэн. Харин чи зөвхөн хонхоол цохороо гэж хэлж ийсэн.
хонх цогтгол. Тэгээд дээрээс хараад хүн лими чинь ганцаард нь хүн лими чинь бусдаа нэг хоригдоод ээж чадахгүй штэ. Ингэж байгаад нөгөө арт түмэн мэдээд тэгээд нөгөө хоёр чинь барьцдаг. Тэгэхэд ламнар нь сүм рүү цухтаад хүрээд ирвэл хоёулаа амьдулт нь даанч одоо ийм байж чадахгүй гэж сүмдээ хүлээгээд байдаг. Нөгөөдөл нь Парис хотын нөгөө хоёр чинь Парис хотын гол төвд баригдсан байдаг. Энэ Нотр-Дамын сүмд Парисын гигэн ариун сүмд нэг мангас нэг шулам хоёр амьдардаг байсан юм байна. Тиймээс энэ хоёрыг одоо алах хэрэгтэй. Бидний дунд шулам мангас байна. Тухайн үеийн сэтгэлгээ тийм л байсан. Тэгэн гот нь надад битгий хорогдооч. Над шиг байлаар мангас чамааг илбэтцэн гэд худлаа хэлчихдэг хөө. Тэхэл юм болол чи амьд үлдэн штэ гэж нөгөө эмхтэйгээс гуйдаг. Тэгтэл үгүй би өгчээсэн чи чамаас салахгүй. Би амьд би ёстой нэрэ чамтай хамтал байна. Чамтай л амьдрна гэж нөгөөд тангаргалсан байдаг. Гуйж ин одоо биднүсийг алах гэж нэхэд энэ хоёрыг дүүжлэх үү? Үгүй шатай. Үгүй булъя гэд ингээд тэгсэн байдаг. Ингэж яагаад арт түмний санал асуулгаар булахаар болсон. Тэ болонгот нь би чамайг мангас болоод илбэтцэн санаа сэтгэлийг чинь одоо хуурхацсан, эд шидээр хуурхацсан. Чи тэгэл амьд үлдчихгүй гэд хэлэхэд би өгчээсэн чи чамаас салахгүй гэд хүзүүнээс нь тэрээ салж өгдөг. Зууралдаад бити ингээчдээ би гуй гэд тэнгот нь би чамд хайртай амьд чинь өхөл амьдрал хамт амьдрна, өхөл хамт өхнө гэд нөгөө эмхтэн зураа салж өгдөг. Тийм л их хайртай болж л тээ. Тэнгот нь хэрэггүүдээ надаас болж бити ингэж гэд жаахан түлхсэн байралтай нөгөөх нь өгчээсэн чи чамаас салахгүй гэд зууралдсан байдалтай. Ингээ болгогдсон. Иннээс сэдвлээд Виктор Хьюго Hunchback of Notre Dame одоо юу хэлж байгаа шүү дээ. Одоо нэг англиар бол Нотр-Дамын бөхтөр. Орцоор Garbunis Notre Dame гэж байгаа шүү дээ. За энэ зохиолоо Парисын дархийн сүм гэдэг энэ зохиолоо одоо би бичье гэд өөрөө ингэж анх санаагаа аваад за тэр үзшгүй муухай бөхтөр хүнээр нь би Quasimodo гэд нэр өгчээ. Тэр сайхан бүсгүйд нь Esmeralda гэдэг нэр өгчээ гэд ингээд өөрөө сэдвлээд энэ бүтээлээ гаргасан гэж хэлж байгаа. Үүгээрээ нэг юмыг Виктор Хьюго ажигласан байдаг. Эр хүн сарамгчнаас нэг хурул илүү байх юм бол гайхамшигтай. Яг ингэж хэлдэг. Тийм болохоор өөрийгөө бити голооч залуучууд. Тий, ер нь гадаад өнгө төрөх чинь чухал биш ээ. Дотоод сэтгэл нь маш чухал. Чи дотроо тийм агуу эрдэмтэй, мэдлэгтэй ийм байх юм бол энэ чамааг бурхны дараад нь үнэлэмж юм аа. Тэрнээс биш энэ намайг тоохгүй дээ, над шиг царай моотны гэж бодож болохгүй. Тийм ээ? Би одоо тэнцэхгүй энэ л тэнцэх байх дөө гэж өөрийгөө бити голоо. Өөрийгөө хурцлаач. Өөрийгөө дайчлаач гэсэн тийм санааг гаргасан байгаа. Тэрнээс биш царай зүс бол өстой пад байхгүй шүү гэдгийг Виктор Хьюго бас олж харсан болоо да. Ийм одоо бэлэн сэдвийг өөрөө гаргаж ирээд дотоод сэтгэлээрээ ийм байсан байх. Яагаад энэ үзшгүй муухай бөхтөр залууд ийм сайхан үзэсгэлэнтэй эмэгтэй дурлаа тавихгүй хамт үхэж байгаа юм бэ? Тэгэхээр энэ сэдв дээр би тулгуурлаж хагаад үүнийгээ гаргая гэд 1831 онд Виктор Хьюго Нотр-Дамын бөхтөр буюу Парисын дархийн сүм гэдгээ гаргасан байгаа. За ийм таамаг байдгийн энэ ном бүтсэн талаарх их олон таамаглал байгаа. За үйл явдал руугаа одоо оръё. Парисын дархийн сүм. Ямар ч байсан эхлээд энэ номыг бичих талаар ийм санаа байсан гэсэн талаар санааг нь гаргаж байна. Яг энэ саяын болсон үйл явдал дээр тулгуурлан Виктор Хьюго маань биччихээ. Бас сонирхолтой түүх байна бас. Ямар одоо сэдвээс ингээд сэдвүүлж ингээд битсэн бэ гэдгийг бас хүмүүс бас тэр болгоом бас мэдтгүү байх. Зүр гівгэн толгойд нь яагаад ийм юм орчвоо? Биш эн чинь бас сэдвүүлж байгаа шүү дээ. Тэгээд яагаад заавал бүхтгэр те үзшгүй мухай царайтай тийм одоо гаднах одоо үзэмчин тийм одоо нүд халтарман гэд дүрсэлдэг штэ зохиол дээр. Тийм хүнд яагаад тийм сайхан үзэсгэлэн гоо ийм эмхтэй хүн дурлж болохгүй гэдгийг бас гаргаж ирж байгаа нь бас их гоё л доо. Одоо хайр дурлалын одоо сэдвтэй орман ч одоо Шекспирийн Ромео Жулиета гихт чинь эрэгтэй дүр нь айгүй сайхан залуу, эмэгтэй дүр нь бас ингээ сайхан хоёр сайхан хүмүүс л хоорондоо одоо хайр дурлалын холбоотой болоод одоо төгсгөл нь бас адилхан ингээд
эмгэнэлтэд төгсдөг штэ. Тэнгууд Виктор Хьюгогийн Парисын дайргийн сүм бол яг сэдв нь одоо агуулга нь адилхан юм мөртлөө дөрүүд нь ингээд гоё ингээд өөр байгаа нь бас одоо зохиолуудын ялгаа нь бас ингээд гарч байгаа юм л та. Би бас одоо Монголынхаа ирээдүйн зохиолчид тий уран зохиол бичлэг бас нэг санаа өгмөр байгаа. Үгүй жигтэйхэн сайхан аимшигтай тий амьдралгүй. Зүгээр одоо яг хэцүү амьдралтай хашаа шингийн сайхан залуу нэг мөрөөрөө байдаг нэг сайхан залуу аимшигтай өстэй баян офшорчны охинд яагаад дурлж болдгүй юм бэ тий. Гэхдээ гих мэтэр би бол зүгээр нэг юм санаа өгч байгаа шүү. Гэхдээ энэ ч байж болно шүү дээ. Дурлал өөрөө сохор байдаг ч юм уу үгүй ч юм уу. Тийм л байдаг бах. Ялгахгүй л ирнэ шүү дээ. Тэгэхээр яаж ин мангас шиг хүнд яагаад ийм үзэсгэлэнтэй сайхан бүсгүй дурлж байгаа гэсэн цаад утга учир нь тэр мангас шиг хүн чинь зүгээр л гадаад өнгөтөрөх. Хүний дотоод сэтгэлийг яагаад хинч олж харж чаддаггүй, хинч олж харахыг хүсдэггүй. Өөрийнхөө анхны төрсөн одоо сэтгэгдлээрээ тэр хүнийг насан туршдаа үнэлж, дүгнэж, илдээр хэлж ярьж явж байгаа юм би. Ингэж болдгоо маа. Тэр хүний дотор гайхамшигтай. Бурхан яаж бүтээсэн байж болно, муухайгаа бүтээсэн байж болно. Гэвч дотроо тэр бол хинийч сэтгэл байтугай хурмастын дагныг хүртэл сэтгэлийн татж чадхаар гайхамшигтай хүн байсан. Тийм учраас л энэ хоёрын дурлал дээр би тулгуурлаж байгаад одоо ханч back of Notre Dame-ыг бичье гэд. За энэ бол зөвхөн мундаг санаа гарсан. Виктор Хьюгогийн санаа бол эндээс олдсон юм а гэдгийг хожим нь утга зохиол судлаач нар ингэж тайлбарсан. Энд бас судалж байгаа шүү дээ. Энэ ном яагаад хүнд гараад ирсэн? Тий, одоо 100 жилийн дараа судалж байгаа шүү дээ. Тэгэхээр маш их судалгаа хийсэн байгаа л да. Тухайн үед бол өөрөөс нь асуугаад та яагаад энэ зохиолыг бичсэн гэж асуугаагүй. Тэр хүн өөрөө байхгүй юм чинь тий. Гэтэ хамгийн гол нь Парисын Нотр Дамын сүмийн хажуухан талаас яагаад олдсон юм бэ? Бүр та хол тэр захын юмнаас яагаад олдоогүй? Тийм ээ? Шампагны мужаас яагаад олдоогүй? Марселийн бомтоос яагаад Тулузаас яагаад олдоогүй? Зөвхөн яагаад Парисын Нотр Дамын сүмийнхний яг сүмийн хажуухан талаас олдчихвоо? Энэ дээрээ ингээд тулгуурлаж ингэж явсан. Тийм болохоор Виктор Хьюго энэ судалгааг ингэж харж ийм юм болсон юм байна. Тэгвэл яг иймэрхүү юм болж. Одоо таамаг дэвшүүлнэ шүү дээ. Энэ дээр тулгуурлая. Ингэчээж энэ агуу бүтээлийг гаргасан. За агуу бүтээл маань Парисын дайрхийн сүм маань уул нь яг анх бүтсэн юу нэх их тийм өөрмөц юу байгаа зү санаагаа олох гээд байгаа. Тий. Их өөрмөц юм байгаа. Тэгэхээр би хамгийн гол нь өөртөө ихтгэлтэй байгаараа залуучуудаа тийм ээ. Цаа чин бурхны буруу гарын ноорог болж бүтсэн ч гэсэн бүгдээс сайхан үзэсгэлэнт бүсгүйг өөртөө татаж чаддаг хүн бас энэ байд юм биш байсан юм биш. Хорвоодос байд юм биш шүү гэдгийг бас нэг би бол нэг хэлж байгаамаа. За ингээд гол үйл явдал 1482 он 1-р сарын 6 тэгж эхэлж байгаа штэ. За нэг Фламандын гүн хүрээд ирсэн. Тийм ээ? Фламандын гүн хүрээд ирсэн. Тэрэнд зориулсан тоглолт болж эхэлдэг. За энэ тоглолт хаана болдог вүлээ? Яг Парис хотын төв талбай дээр болдоггүй. Яг хаана болдгоо? Нотр Дам дотор болдог байлоо. Үгүй гадаа шүү дээ. Ер нь бол тухайн үеийн одоо нэг тоглолтууд одоо хурал ч юм уу бүх юмаа дандаа гадаа хийдэг байсан. Тийм гадаа болдог. Тийм тэгээд нэг Грингуар гэдэг нэг яруу найрагч тухайн үедээ одоо нэг зохион байгуулагч. Пьер Грингуар. Тийм Пьер Грингуар тийм. За уучлаарай үзэгчдээ би нэг Францын хүн болохоор би жоохон Францаар нь дуудах гэдэг. Энэ бол их ялгаа байхгүй шүү. Тэгэхэд яадаг хүмүүс дургуутч эхэлдэг. Тоглолтонд нь. Тий одоо эхэндээ яг нэг юм одоо хурал одоо тайлан хурал маягийн юм зохион байгуулдаг байхгүй юу? Тий. Тэр гүнтэнд зориулаад. Тэгээ нөгөө цагтаа эхэлж өгдгөө. Тэгэл тухайн үеийн одоо нөгөө харахуу бүдүүлэг нийгэм байгаа хүмүүс байгаа штэ. Тэгэл төм төжгөнж бум бужгинсан. Тэгэл хүмүүс дургуутч эхэлдэг байхгүй юу? Тий. Бид нар энийг чи үзэхгүй бойлыг гэж шидэж эхэлдэг. Гартаа байгаа чулуу мод юу гэдгийг. Та нар ямар утгагүй юм тоглолт юм бэ гэд. Тэгэн гот нь үгүй Парис хотын иргэдээ тайвшир уул нь энэ бүтээлийг та нарт зориулаад гэд ингэдэггүй наадхыг чинь үзэхгүй гэд ингэж эхэлдэг. Тэгсэн чинь юу хүсэж байгаа юм бэ? Та нарт тэгээд одоо юу хүсэж байгаа юм бэ? Парис хотын иргэдээ гэхэд хөгжилтөө инээдмийн имийг бид нар хүсэж байна гэж
Парис хотын иргэд орилдсон шүү дээ. Тийм. Тэгвэл хамгийн инээдтэй дүрийг тэгвэл дотроосоо шалгаруулъя гэдэг. Ингээд шалгаруулахдаа Тухайд одоо нөгөө Грингуар ч нэг тоглолт ингээд жүжиг ингээд тоглуулж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг жүжигчд байгаа шүү дээ. Жүжигчд ингээд жүжиглээд ингээд тоглохоор арт түмэн ер нь бол наад жүжигч үзмээргүй байна. Зүгээр харахад л ийм инээдтэй юм хэрэгтэй байна гэж байгаа байхгүй юу? Одоо ер нь бол тэр нь алиалагч гэсэн үг байхгүй юу? Алиалагч хүмүүс хараал баг үг хэлээгүй байхад нь зүгээр инээдэг шүү дээ. Тэнгууд тийм амьд алиалагч биднэрт хэрэгтэй байна. Тэр нь ямар хүн бэ гингут зүгээр л ийм байглаараа төрсөн тийм инээдтэй царайтай хүн хэрэгтэй байна гэдэг. Яг тэгж хэлдэг. Тийм одоо асуудал одоо шаардлага гэх үү дээ тийм. Тэгээ байглаасаа төрсөн тийм инээдтэй хүн олдоход хэцүү шүү дээ. Хэцүү. Тийм. Харин зүгээр байгаа хүнийг хинч сэтгэл санаандаа ургуулад инээдтэй гэж доромжилж болно л доо. Гэтэл нэг юм болсон шүү дээ. Тэгээд нэг арт түмэн дундаас нэг хүн ингээл ашгараал олоод тийм хүн олъё гэж тосгоноосоо тий тэр хот тосгоноосоо ингээ хайдаг. Тэгээд нөгөө Квазимодог олдог. Манай зохиолын гол дүр ологддог л доо. Тий өөрөө ч гараад ирдгүү. Тий. Квазимодо гэж тухайн зохиол дээр гарч байгаа энэ хүн хэм бэ? Квазимодогийн түүх бол маш бас 4 настай байхад нь цыгаанууд нөгөө юун дээр сүмийн гадаа хаяад яваад өгсөн байдаг. Зарим тохиолдолд нөгөө нэг нялх байхад нь өлгийтэй байхад нь хайсан гэж ярьж байгаа. Үгүй энэ зохиол төр чинь юу штэ. 4 настай байхад нь хайсан байдаг. Тий ер нь бол яг хуу нялх байх өлгийтэй байхад нь хайцсан. Тий. Тэгээд Парисын дайрхийн сүмийн нөгөө лам Клод Фроло 4 настай байхад нь олсон гэж одоо өргөж авсан гэх үү те. Тэгэхээр 4 нас хүртлээр бас яаж амьдарсан нас амар л та тий. Гэхдээ тэр цыгаанууд байна уу байл хүмүүс чинь архитан одоо тэр ганц цыгаанууд гэлтгүй тухайн үеийн нийгэм тийм шүү дээ. Архитан ингээд одоо ян зэнзийн байлаар заван өвчтөж одоо хормон хотлын амьдрал бас амар л байгаа шүү дээ. Амьтгийн шиг л байгаа шүү. Тааралцсантайгаа одоо ёс бусаар хавтах ч гэдэг юм уу, ойртох ч гэдэг юм уу тийм юм болж байгаа. Тэгж яагаад нэг ургийн гажигтай хүүхэд төрцөн. Тэгэд энэ хүүхэд бол ерөөсө мангас төрсөн байна гэд мухар сүсгтэй л байсан юм чинь үдшгүй муха бүх төр одоо ингээд тэгээ гадаа хайцсан байна. Сүмийн гадаа сүм аваад тижээгээд өсгүүл тэрнэлж бурхны сүмийн шатан дээр хайчий гэдэг ингээ хаяа яваад байсан. Бараг чөтгөр шүглсэн. Энэ бол ерөөсө хүнээс гарсан чөтгөр байна. Муусан энэ балиар заваа мэрэг төөлөг үздэг, шулмас чөтгөр энтер гэж ярьдаг цыгаануудаас гарсан гэд ингээд үздэг. За ингээ хаяад байхад Клод Фроло өөрөө хэлдэг шүү дээ. Миний дүү Жани нүгэлт ангалд унахаас би одоо төлөөсийг нь төлөхийн тулд энэ жаахан хүүг өсгөж нүгэл гимээ цайруулна гэж бодож эхэлдэг. Клод Фроло. За ингээд түүнийг ингээд өсгөөд тэр хүүд Квазимодо гэд нэр өгдөг. Тэгээд мань нөхрийг дотор сүмийн дотор байлгадаг. Бити гараарай. Чи гарч л болохгүй шүү. Гэт хэлдэг. Ингээд нөгөөт чинь сүм дотор байхдаа одоо тодорхой яаж өсөх нь тодорхой. Сүмийн өргөл барьцаар ламдар нь хоолол чинь өөдөд байгаа хүн юу хийдэг юм бэ? Гар хоройтой нэгсэндээ шорон маягийн юмд амьдарчлаа гэсэн үг шүү дээ. Бүх тэр ном бүтээл туйралтай танилцж эхэлдэг. 1482 онд хэдийнэ насан турсан байдаг. Тэгээд Квазимодог бол хонх цохол гэсэн тийм үүрэгтэй маш олон хонх байдаг. За тэдэн цагт хонх цохишүүл гэсэн байдаг. Дан гэдэг хонхын цогч байдаг. Өнөөдөр одоо Гигэ Маригийн тэддэх одоо юуны юу болсон чи хонхыг цогч гэдэг юм аа. За Квазимодог бол гэхдээ айгүй амар дүрсэлсэн байгаа л да. Би бүр тэмдэглэсэн байгаа юм. Дөрвөлжин таст маягийн барзар хамартай, морины тах хэлбэрийн амтай, хачин том одоо тэгээд тэр чигээрээ ингээд дарагдаад шигдсэн нүдтэй, маш том шүдтэй гэж байгаа байхгүй. Маш их том шүдтэй. Тэгээд хоёр далных нь хооронд овгор бүхтэй нэг юм ингээд юм овоос нэг юм бүх гараад ирсэн. Тэр нь бүр махан биш бүр ясан бүх байдаг. За тэгээд одоо
үзшгүй муухай тэгээд бас нэг жоохон ингээд одоо ингээд нэг хөл нь арай жоохон богино гэж бас ярьдیں۔ Тэгээд ер нь бол ингэж явдаг шүү дээ. Өрөөлдөж явдаг ийм хүн байдаг гэдэг. За тэгээд хонхож болгоцсон болохоор зэрэг өөрөө хамаагүй хонх тасаар байдаг. Чихнийхэн сонсгол муудаж ер нь бараг энэ дүлээ. Тийм болохоор хүнтэй харьцахгүй. Нэг дүлийн хүн яа бэ? Улам дуугаа олно. Хүнтэй харьцахгүй. Сонсгол нь одоо айгүй бүр хүмүүс муудсан гэсэн үг байна шүү дээ. Тэгээд өөрөө бүр ингээд одоо зожигроод ганцаараад бүр хажиграад алгуулдаг. Гэхдээ дотроо ер бусын сайхан сэтгэлтэй нэгэн болсон байдаг. Тэгжийтэл чинь одоо хамгийн гол нь ийм инээдтэй дүр төрхийг цөмөөрө гаргая гэд ингээд нөгөө Парисын арт түмэн тэгж байгаа штэ. Тэнгут нь өөрөө их ганцаарддаг болохоор дотор нь ороод юу болохыг нь харъя гэд байждаг. Тэгэхээр цөмөөрө тийм инээдтэй дүр төрхийг олохгүй юм чинь тийм багтаа хүмүүсийг үзье гэж хэлдэг. Янз янзын тэнэг хачаа ачин инээдмийн баг зүгчээл энэ яаж нэг юм хот нь наад багч болохгүй байна гэд ингээд аваад. Наад багч болохгүй байна чи инээдтэй хүн болж чадахгүй байна гэл ингээд идэг. Тэгээд Кавасди модод очиод яг ингээд бариад гэсэн чинь энэ чи баг зүгээгүй байна гэдэг. Тэнгот нь наадхаа бариад иргээд. Тэгээд тал талаас нь яадаг. Шаарч эхэлдэг. Тийм. Одоо яг тэр хүмүүс цугларсан байгаа штэ. Тэр гудамжны тэрүүгээр ингээд хөөрхөн ингээл нуугдаал ингээл гармаараа ингэж өнгөцсөн тий. Тэгэл зарим хүмүүс нь ингээл хүүхдүүд бүр ялангуяа тий ингээл хуруугаа чичлээл шоолол ингээл зарим нь юм авч шидэл тэгэл тэгэхээр яг тухайн үед одоо тэр арт түмэн тим юм хүсэж ийна гэхээр одоо тэр одоо сэтгэхүү ямар байгаа нь бол мэдлэг боловсралгүй ер нь бол нэг тийм ер нь боосралгүй хүн чинь тэгээд соёо таараднаас толгонд орл болдог шүү дээ. Тэгэхээр яг 15 дахь зууны үеийн яг Парисын одоо тэр амьдралыг харах. Амьдрал бол айгүй хэцүү харагдаж байгаа юм л да. Тэгээд чулуу молоо шидээл араас нь өөрийг нь тэгээд фроло хийцэн юм. Эцэг ламт юм байна. Намайг авраачтэй гэж гуйдаг шүү дээ. Тэгэхэд нөгөөдөл нь яг тойроод ингээд өөрийг нь шоолж идэв шүү дээ. Тэгээд ингээд ерөөсө харахгүй. Өөр тийш хардаг. Энийг одоо яах вэ гэд хөөрхий. Тэр тухайн яг тэр зохиол дээр ямар аимшигтай муухай өрөвдмөр доромжлуулж ийснийг бол гаргасан байдаг. Тэгээд дараад нь яах вэ? Буцаад аваад гэдэг сүмрүүгөө үрээдэр гэдэг шүү дээ. Тий. Тэнгот нь яагаад гарсан юм? Дахиж таны үгнээс хизээж гарахгүй. Би зүгээр л арт түмний дунд зүгээр орж үзье гэж бодсон юм. Олон жил ганцаарцсан. Таны зүв байсан. Дахиад таны үгнээс хизээж гарахгүй эзэнтэн байна. Гэт ингээд явдаг. Энэ бол нөгөө тохироо бүрдсэн гэхүү дээ тий. Нэг цөмөөсөө гарсан чи яг тэр үйл явдалд давхцсан. Нэгээд давхцсан. Тэгээд нөгөө Египет бүсгүй Эсмералда нэг ямаа хөтлөөд яваад байдаг. Тэр чин хөөрхий нэг та нар болооч гээд та нар хүнийг яагаад ингэж байгаа юм бэ гээд усуулгачдээ штэ. Тий. Усуулгаад бити ингээчээгээд тэнгот нь хамгаалдаг. Тий, хамгаалдаг. Тэр имхтэйг би мэдгүй. Тэгтээ надаа ус өгсөн. Эцтэй ус өгсөн гэлдэгдэж штэ. За дотгошоор. Би чамтай ярив Кавасди мото. Аль нэг Дарс Джеймс би чамд авчирсан. Би чамаа хизэж гарч болохгүй гэж хэлсэн биз дээ. Кавасди. Яагаад гэсэн? Би арт түмний амьдралыг мэд бас эзэн хааныг ойроос харж үзье гэж би ботсон. Өөр надад бодол байгаагүй. Фроло эцэг минь. Гажиг. Бас соогтой ирэмдэг зэрэмдэг хүнээс оюун санаач гисэн ирэмдэг зэрэмдэг л байх юм. Чи өөрийгөө хингэж ботсон юм бэ Кавасди мод. Эцтэй. Би олон жил ганцаардсан шүү дээ. Би бусдын дунд баймаар байхыг хүссэн. Би хичнээн жил тэр сүмийн оройны дээрээс хүмүүсийг харах юм бэ. Би дэндүү ганцаардсан. Би энэ сум дотор жамаагийн сүм зөвхөн ам байлгаж байгаа. Ами чинь аварж байгаа гэдэг чи ойлгохгүй нөө Кавасди мото. Хотол ойлгож байна. Үгүй чи ойлгоогүй. Чиний үүрэг юу юм бэ? Кавасди. Чиний үүрэг юу юм?
тэгс гарахгүй байх. Үгүй ээ. Чиний үүрэг бол ердөө хонгоцох. Хонхоолцох. Бурхан бүгдэд үүргийг хойрсон байдаг. Ийм гажиг, ийм одоо нүд халтрэм царайтай юм байж. Чи гараана гинэ. Чи гарч болохгүй. Чи гарч болохгүй. Бас химиг бодож явах шивтэй. Тагч би харахгүй хэзэнтэй. За явж болно гэвэстэй. Харин тэр нэг Египет байрын бүсгүй хин гэлээ. Тэр бүсгүй олны дундаас гарч ирж манай Квазимодод хамгаалж усгсан. Тэр хүнийг би нэг хаанаас олох вэ? Айх олдч л таараа. Клод Фроло өөрөө дотроо тэр эмэгтэйг холоос харсан мөртлөө сонирхсан байдаг шүү дээ яг энэ үед. Ер нь бол ариун ламтан шүү дээ. Өөрөө ариун ламтан. Клод Фроло ч Квазимотог 4 настайд нь өргөж аваад өсгсөн. Учираас Квазимото одоо Фрологийн үг бол баг бурхны одоо үгтэй зарлиг. Тэгэл шууд ингээл одоо яг үзэгч мэдж байгаа кинон дээр хүртэл ингээл газар шууд хөвтөөл сөгдөөл тэг ингээл гарыг нүсэл бүр ингээд өөрийнхөө бүр ингээд бурхан гэ ботцсон тийм болохоор үг болгоно нь бүр ингээд сургаал одоо зарлиг гэх юм уу та. Тэгээд ягшлан бүр биелүүлдэг. Тий. Тэр Египет байрны одоо зохиолдор бол Египет гэж бичсэн байгаа. Циган байрын гэдэг санаа грек байрын ч биш. Зүгээр Египет юм хтэй. Эсмералда. Нөө хэрмэл бүжигчин байдаг. Одоо тэгээд бүжиг одоо ямаагаар циган юм хтэй гэж бол гарч циган бол биш. Тий. Маш үзэгсэлэнтэй. Тэгэд бүжиг, годомжинд бүжиглэж хүмүүс зоос шидэж мөнгө олдог хүн байдаг шүү дээ. Тий. Ямаагаа даавалцсан. Тий. Тэгсэн ямаа намирлаа хтэй. Ямаагаа гэхдээ маш сайн. Тийм үү. За ямаагаа ч арай яриулахгүй бах. Гэтэ бараг ярддаг гэх нь холгүй. Сургуультай болгоцсон. Тийм сургуультай ямаа. Тэгэл нөгөө хүмүүс хараал нөгөө инээгээл тэгэл ямаатагаа бас ингээд юм тоглолт байрын ингээл юм үзүүлэн гот ингээд зоос мос өгдөг тий. Ер нь бол тэгж ингээд одоо стрит дансер гэх юм уу. Тийм годомчны бүжигч. Гэтэ ямааг маш сайн сургасан. Бүр тамхи татуу сургасан байдээ. Гэтэ арай ч яриулаагүй. Тэр бол их тийм юу байгаа. Тэгээд яаж ин Эсмералдаг аваачаад нөгөө айл тал нь одоо Квазимодо, Клод Фроло дотор харчиж байгаа шүү дээ. За эн чинь ийм бүсгүй байна гэд. За одоо яаж ин Эсмералда ингэж амьдэрдэг ийм циган бүсгүй нөгөө хүмүүст хоёр хүний нүдэнд ингээ өртөжж байгаа. Сэтгэл дотор нь өртөжж байгаа. За тэгчээтэл юу болдгоо? Одоо нөгөө бас нэг нөхөр гарч ирнэ. Сумчтын нэг нөхөр гарч ирнэ. Феб. Ахмад Пеб. Ахмад Пеб. Сумчтын ахлагч гарч ирнэ. За энэ сумчтын ахлагч Ахмад Пеб гэдэг байгаа. Бас Феб гэдэг байгаа. Яг Франц дээр болох зэрэг Феб дүү Шатопер гэж хэлж байгаа. Яг хөө тэгээд одоо Феб гэдгээр нь Ахмад Пеб гэдгээр нь. Тэ зохиол дээр Феб. Зохиол дээр яг Пеб л гэж байгаа шүү дээ. За энэ болохоор зэрэг сумчтын ахлагч болохоор яадаг нөгөө нэг Эсмералдагийн сэтгэлийг татах гэж. Тий, Эсмералда бол яг Фебд бол дууралдаг. Эсмералдагийн сэтгэлийг Пеб татчихдаг. Өөртөө. За энэ Эсмералдаг бас нэг хамгаалах гэж янз янзаараа бас үзэж ягаад Эсмералдагийн хараанд өртөөд тэгээд яадаг сэтгэлийн татчихдаг. Тэгвэл Феб өөрөө дурлцсан. Тэгэл ерөөсөө би надад хэн дурлах нь байхгүй өөрийнх нь дурлсан хүн нь бол Пеб байдгийн. За тэгээд энэ Квазимодоч Эсмералдад хайртай. Клод Фроло ч гэсэн хайртай болж байгаа. За одоо Эсмералдыг бариад ирэх нэг тийм олоод ирэх тийм одоо үүрэг сүмийнхэн тэгээд дотроос энэ сүмийнхэн чинь бас их хэрүүлтэй, уруултай хоорондоо бас нэг юм асуудалтай байгаа юм л та.
Тэгээ ямар ч л байсан. За энэ үйл ажиллагаа бол яг нарийн ширээнийг нь ярих гэвэл энэ бол хэцүү. Ямар ч л байсан Эсмералдаг авчир гэсэн тийм үүрэг хүлээдэн штэ Квазимодо. Тэгээд Эсмералд нөө Квазимодо ч нөөрөө тэр өстой нэр сармагчин шиг тарзан шиг дүүлдэг хүн байдэн штэ. Сүмийнхаа тэр эргэн тойрноор багасаа уссан болохоор. Ямар ч л байсан Нотр-Дам сүмээсээ өөрөө ингээ бууж ирдэг. Тий, ер нь сүмийн толгойнууд буюу хануудаар ингэж өсөрч явдаг. Тийм. Тийм болохоор маш хурдан. Зөвхөн Квазимодо л чаддаг. Ингэж бууж ирээд Эсмералдыг өөрөө хулгайлдаг штэ. Тий. Яг ингэж явж хагаад Ахмад Пептэй тааралдчихдаг. Тэгээд Ахмад Пептэй тааралдангууд нь өө юу болж байна гэд Пеп тэгдэж штэ. Тий. Төнгууд нь орхиод яваад өгчдөг. Тий, нэг харанхуй гудамж. Харанхуй гудамж. Тэгээд Ахмад Пеп чинь Эсмералдаг аварсан болоод ингээ энэ хоёр чинь бас бие биентэйгээ асуудал одоо учир ургуул. Тий, анх тэгж учирсан. Анх ингэж учирсан. Тэгээд Эсмералда бол явандаа нөгөө бие биендээ дурлаад хайр сэтгэлийн холбоотой болчдөг. Яг тийм болдог. Тэгээ сүмдээ ингээд энэ хоёр чинь нууцаар болцдог сүм дотор. Квазимодогоос тусламж гуйгаад битэрийн сүмд ч уулзчихъя гэдэг. Тэгээ Квазимодо өөрөө айгүй хайртай болцсон мөртлөө тэгэл за би туслая гэж харамсаад байдаг гэдэг доо өөрөө бурхан минь өөрийг ч тоодгүй юм л да одоо нөгөө Эсмералдан тоодгүй юм. Тэгж исэн чинь Клод Фроло харчдээ штт. Энэ миний дурлалт имхтэйг энэ муу Ахмад одоо яахад тахтай яах вэ? Булаах гадахтай яах вэ гэд бүр өөрөө бас нэг гөөргий лам мөртлөө бас дурлалцсан л байгаа. Тэгээ тэр хоёр ингээд бие биентэйгээ яг тэрвэрлдэж яхад нь Пепиг очиод хутгалаад зодчихж байгаа юм. За яг ингээд Ахмад Пеп ингээд хутгалуулаад Клод Фроло зутангууд нь туслаарай гэд Эсмералда орилдог. Сүмийнхэн бүгдээр ороод ирдэг. Ахмадыг хутгалчлаа гэн гут нь. Ариун сүмд цус гарах ёсгүй. Чи хуйлдэрчсэн. Тийм учраас чи цэргийн Ахмад хүнийг ариун сүмд одоо цус гаргаж хутгалсан. Чи буруутай. Чи бол шулам. Чамааг одоо чийтгэх ёстой гэж яг ингэж хэлдэг. За ингээд Эсмералда өөрөө Ахмад Пепийн одоо хутгалсан хэрэгт өөрөө санаанд хүн амны хэрэгт орчиж байгаа юм. Квазимодо бол гадарлаад байгаа. Тэгэд Квазимодогийн тусламжтайгаар Эсмералд чинь сүмээс зугтаж байгаа. Нөөд чинь сүмдээ ингээд Эсмералдаг хоригдсон байсан болохоор сүмээс ингээд зугтаж байгаа шүү дээ. За тэр үед бас нэг юм болно. Ээж нь гэж нэг нөхөр гарч ирэн шүү дээ. Эсмералдагийн ээж нь гэж бас нэг нөхөр гарч ирнэ. Энэ одоо цэга эмэгтэй. Шантфлер хатагтай. Яагаад гэвэл баг нэг өөрийнхөө хайртай охиноо бага наснд нь цэгаануудад тулгайлуулсан. Тэгээд бүр ингээд би одоо сүмдэр очиод ганц охины минь олж өгөөч гэд 15 жил зайлбарч ингэж явсан байдаг. Охиноо алдсан сэтгэлийн хямралаас болоод маш их тийм зүүр бус харцаа талах хүмүүс галзуу шантфлер байна. Галзуу гэд ингээд өөрийг нь ингээд байдаг. Тэгж байгаад Эсмералд цогтож хагаад нөгөө шантфлерийн гэрт ороод ирдэ шүү дээ. Тэгүнгот нь нөгөө юу лээ нэг бойтх нь байдаг. Миний охин. Ер нь бол 15 жилийн дараа охиноо нөгөө бага наснд нь алдсан учраас танихгүй шүү дээ. Тэгээ нөгөө бойтхийг ингээд санамсаргүй ингээд цогтож явж байгаад ингээд харчдаг. Тэгэж ингээд охиноо таньдаг. Тий. Ариун сүмд цус гаргасан тэр шулмыг баригдсан барьсан даруйд нь цаазал гэл одоо ламнар нь тийм юм л болгон дүүжил гэд ингээд идэг. Шууд дүүжиж аалаа шүү гэд ингээд тунхт нь намайг цэргүүдхөө чинь гэд одоо ээжтэйгээ бас яг анх удаага зугтж байгаа мөртлөө ээжтэйгээ тааралдчаад бүх амьдралаа ялээ тэр хоёр чинь бас нэг уйлалтад ингээд уучраа олдсон шүү дээ. Тунхт нь цэргүүд намайг хөө чинь барих юм бол дүүжлэх гэдэг ингээд яг тэгж хэлдэг. Тунхт нь за тэгвэл миний охин энэ харанхуй болонд нуугдчихъя гэд Эсмералд ч нэг жоохон уртурхсан гоё хар үстэй. За харанхуй болон зогсоочод үсийг нь жоохон гэж үсээр нь өөрийг бас жоохон нуугаад ингээд. Хаалга онгоолго хааны цэргүүд явж байна. Хаалга онгоолго гэдэгдэн шүү дээ. Та нар манай гэрт нэгжлэг хийхгүй энэ чи хааны тушаал. Сонсоогүй юу? Нэгжлэг хийгээд хий. Ийм эмхтэй харсан уу? Хараагүй. За хаана явж ин да? Хаана явж чинь яг Эсмералдагийн хажуугаар өнгөрдөн шүү дээ.
энд одоо гэл нэг их цэрэг Смиралдагийн нуухтцсан тэр юуны цаагуур нэг цэрэг яваад байгаа. Ахмад Пеп энд алгаа гэд нэг цэрэг хэлдэг. Тэгс чинь Пеп ч амьд юм уу гэж гарч ирээ зартчихдаг. Ингээ Пеп бариад авчиж байгаа. Пеп ч нөөрөө Пепигээ үхцэн явагдсан байдэн шүү дээ. Тэгсэн чинь Пеп нь амьд. Тэгээд Пеп барьж аваад Смиралдаг тушааж байгаа шүү дээ. Тэгээ баригдчихдаг. Ингээ баригдчихдаг. Пеп өөрөө зүгээр нэг жоохон амбиц хөөсөн жоохон одоо өөдгөө хүн байдаг байхгүй. Зүгээр яг сэтгэлийг Смиралдад дурлцсан. Смиралда өөрт нь хайртай болсон. Тэрийг нь тэрэн дээр нь дөрүүлж байгаад нөгөөд чинь амбиц хөөнө гэдгийг одоо ойлгодог байх. Ингээд Пеп бариад өгчтэй шүү дээ. Смиралдаг. За Смиралдаг яах вэ одоо? Дөвчлээ шүү дээ. Дөөжлөх ёстой. Тийм, Пеп бол нөгөө хайр сэтгэлээсээ илүүтэйгээр одоо алдар нэр одоо Смиралдаг бариад өгчүүл одоо би тушаал ахин ч юм уу тий. Пеп яг тийм үүрэг гүйцэтгэл байсан билээ л дээ гэж. Яг айгу яг Пеп чи ийм хүн байсан юм уу гэж одоо бүр үнэхээр уурмаар. Яг энэ зохиолыг уншиж байгаа. Пеп чи чинь Смиралдаг цогтаалагчгүй дээ гэд. Өөрөө сүмд болохоор зэрэг Квазимодо хэлсэн байдаг шүү дээ. Ламтан Грегор хоёртой зугтчихаа гэж хэлсэн чинь Смирал зугтаагүй байдаг шүү дээ. Смиралдагийн дүрийн тухай бас ярмаар байна л да. Бас их одоо ботход бол айгүй тийм харуусмаар, тий харамсмаар, өрөвдмөр тийм дүр байгаа. Тийм дүр. Бүр үнэхээр хосгүй үзэсгэлэнтэй гэд зохиол дээр нь айгүй гоё гэж дүрсэлсэн байдаг. Одоо таны хэлснээр гоё юм урт намирсан хар үстэй үрээ ингээд ямар хүн бэ гэдгийг нь мэддэхгүй одоо Египтүү, Цигано, тий Грекүү гэдгийг нь мэддэхээргүй тийм юм гоё юм. Одоо юу лээ? Ирлиз гэдэг бол холимог. За тий ирлиз хөрлиз тий. Ер нь бол ирлиз одоо тийм хүмүүс чих царайлаг гэдэг штеп. Тэгэхээр яг харвас яг тийм хүн гэж мэддэхээргүй тийм гоё царайтай. Тэгсэн мөртлөө өөрийнх нь одоо хувь тайлан айгүй тийм өрөвдмөр эдрээтэй багтаа ээжтэй хаягдцсан. За тэгээд ээжтэй хаягдаг хулгайлагдсан алдагдцсан тий. Тэгээд ингээд гудамжаар ингээд тоглолт бүжиг үзүүлээд ингээд ер нь бол гудамжинд өссөн. Тэгсэн мөрчлөө айгүй сайхан эмэгтэй. Тэгэхээр тэр эмэгтэйд ингээд 3 эрэгтэй хүн дурлсан байна штэ. Тэгсэн мөрчлөө хайр сэтгэл нь бас ингээд бүтлэхүү. Тэгсэн мөртлөө өөрөө айгүй сайхан сэтгэлтэй. Тийм эмэгтэй байдаг. Тийм ламтан фролог хүртэл амийг нь аварж исэн. Тий амийг аварж исэн байлээ. Тийм тэгэхээр ер нь бол хоёлаа ер нь бол дандаа зохиолынхон гол ийм чухал хэсгүүдийг ер нь бол дурдж ярьж байгаа. Энэ ном маань өөрөө ийм 15 бүлэгтэй. Гэхдээ энийг эхлээс нь аваад эцсийн амар шүү амар бүтээл. Тийм болохоор айгүй гоё ингээ гол зүйлүүдийг энэ утга дээр зангилааг нь алдагдуулахгүйгээр ингээд ярьж байгаа. Тэгэхээр Смиралдагийн дүр бол маш гайхамшигтай дүр. Тийм. Тэгээд өөрөө бас Фроло ламтны амийг аварцсан байдаг шүү дээ. Фрологийн чинь нөгөө Клод Фролог за одоо Парисын ард түмнийг бол чамайг цаазлан нэг бол хин нэг нь аварна гэдэг. Тэнгуут нь за энэ Клод Фролог хэмээх энэ ламтныг одоо бид нар цаазлах гэж байна, дүүжлэх гэж байна. Хин нэг нь аврах уу гэж тэнгуут нь эмхтэйчүүд нөө хөгшин ламаар яад вэ? Хөгшин ламаар яад вэ гэж ингээд идэг. Смиралд харчдаг шүү дээ. Би наадахыг чи нөхрөө олгоо авчия гэд. Смиралд авардын амийн. Тэгээд дараад нь чи миний эхнэр инээтрэ гэж хэлчих. Би амийг ч аврах гэж л ингэсэн шүү дээ. Фроло. Тийм болохоор зэрэг та бол өөр олон толон бити бодоо. Би өөр хүн сэтгэлтэй ухааны ярьдэн шүү дээ. Тий, Смиралда бол угаасаа айгүй сайхан сэтгэлтэй учраас ламтан чинь тухайн үед бол ариун ламтан гэж жоохон хөгшин байгаа шүү дээ. Хөгшин ламтан. Зүгээр энэ ламтны амийг нь аврья гэд би нөхрөө болгож ийн гэхэд хүмүүс бүр гайхаал тий. Тэгээд ингээ амийг авардаг. Тэнгууд Фроло болохоор хичнээн миний амийг аварч ин да гэж ботсон ч гэсэн бит хоёр ингээд ихнэр нөхөр болцсон гэдэг өөрөө тэгээд итгэцсэн учраас ингээд Смиралдад ингээд гүн дурч. Миний ихнэр имийг чинь тийг инг гээд
өөрөө бүр хитрхи бүр ингээ бүр дурлцсан тийм ээ. Чи одоо үгүй би амийн чинь аврах гэж чамайг нөхрөө олгоё гэд хэлсэн юм аа. Амийн чинь аварчлаа. Өөр олон толгой байхгүй ухааны юм ярьж байгаа шүү дээ. Тэгс чи үгүй чи миний ихтер гэж чи Парисын ард түмний өмнө хэлсэн гэд ингээд өөрөө бас өөр юм болох гээд. Тэнгуут нь одоо яачиж байгаа шүү дээ. Ахмад Пепиг би өөрийнхөө сэтгэлтэй хүнээгээд уулзъягээд нөө авчрыгээд Ахмад Пептэй аваачаа сүмд ингэж яхад фрола хардаад уурлаад энэ чи миний ихнэр гээд хилцсэн шүү дээ. Өөрөө бас гүн дурлцсан. Тэгээд аач тэр Пепиг очиж хутгалсан байдаг шүү дээ. Тий. Энэ дээр бас их сонирхолтой тий. Фрола ч өөрөө ариун ламтан. За тэгээд Парисын дайрхийн сүм дотор байдаг. За тэр сүмийн хууль дүрм журмыг бол мэднэ. Өөрөө бараг мэдж байгаа дүрмийг гаргасан хүн. Тэгэхээр тэр ариун сүм дотор хүний амийг хороож болохгүй, цус гаргаж болохгүй гэдгийг мэддэг мөртлөө тэр нөгөө үзэн ядалтаа барьж чадахгүй хүнийг ингээ хутгалж гинэ гэдэг бол одоо энэ хайр дурал одоо ямар сохор вэ гэдгийг одоо бас харуулж байгаа хэрэг гэж бас бодож байна л да. Бүр хитрхи тэгээд мангар юм шиг солиороо луралчих хар чин зэрэг тэр хууль дүрм одоо хамаагүй болж байгаа шүү. Тийм. Тэгээ ариун ламтан хүн шүү дээ. Тий. Тэр мөр нь одоо мартагдана. Тийм. Тэгэхээр үзэгчид та бүхэн ингээ өөртөө энэ зохиолыг одоо уншаад сонсоод манай Зангин аудиод бас сонсдог хэлбэрээр орсон байгаа. Тэгээ яг өөртөө яг эхний бүлгээс нь эхлээд ингээ сонсоод явах юм бол энэ бол гоё л. Айгуу гоё ингэж гаргасан байгаа. Номыг нь уншвал бүр гоё. Амттай тий. Амттай. Тэгтээ гоё нэгтэй. Тэгтээ ном нь бол үнэхээр гоё шүү. Тий. Тэгээд хоёлаас зохиолынхаа ихэнд бас тэр 1400 оны 15 дугаар зууны үеийн одоо Парисын харанхуй бүдүүлэг амьдралыг ингээ ярьж байгаа. Тэгэхээр яг энэ зохиолыг унших юм бол яг тэр үеэс эхлээд энэ улсын тий гоё соёл иргэншил ингээд гоё түүхүүд нь ингээд гоё бүтсэн гэдгийг бас үзэгчид бас мэдэх болно. Яагаад гэвэл Парисын дайрхийн сүм за тэгээд Франц Парисын алдартай сүмүүдийн тухай хүртэл ингээд түүхүүд ингээд гардаг. Тэгэхээр давхар бас ийм түүхийн мэдлэгтэй болно. За тэгээд эрхэм хүндэт сонсогчдоо тэгээд одоо энэ номыг бол уншаарай. Энэ бол дэлхийн сонгодгуудын нэг шилдэгүүдийн нэг. Парисын дайрхийн сүм. Тэгээд хүн итгэж найдаж явсан, хүн хайрлаж дурлаж явсан. Гэтэл тэр нь ямар бүтлгүй байдаг. Яг Эсмеральд ч бас буруу өөрийг нь барьж алж нэр алдарт хүрий гэсэн хүндээ бас дурлцсан байгаа шүү дээ. Бас их харамсмаар. Яг өөрийнх нь төлөө чин сэтгэлээ гэсэн Квазимодог тоохгүй. Үгүй хэцүүлтэй хөрх юм. Тэр хөгшин нэг өөрийн өмчлөе гэж ботсон хөгшин Фроло ламтныг бол түлхээд нөгөөх нь надад одоо дурлахгүй намайг хайрлахгүй байгаа юм чинь гэж ягаад хорон үйлдэл хийх гээд байна. Гэх мэт их олон юмны золиос болно л доо. Яг голыг нь өдөөж яг ийм юм аа гэд. Тий. Одоо жишээлбэл Жюль Верний зохиолууд ч айгу гоё төгсдөг штэ. Тий. Майнер идэх ч гоё төгсдөг. Майнер идэх дандаа нөгөө аз жаргалтай төгсдөг зохиолуудыг ингээд төгсгөлийг нь ярахад их гоё байдаг. За тэгэхээр эмгэнэлтэй төгсдөг одоо армоныг бас яг за одоо яриад яах. Хүн болгоных нь одоо тэгэж өглөө, ингэж өглөө гэж ярихаар бас жоохон эвгүй. Тий. Тийм болохоор ингээд энэ гайхалтай сонгодог дэлхийн алдартай сонгодог армоныг унших хэрэгтэй. Тийм. Маш гайхалтай зохиол. За ингээд хоёлаа өнөөдрийнхэн дугаарыг энд хүрээд өндөрлөө. Дараагийн дугаарт бас нэгэн сонирхолтой зохиолыг ярих болно. Баяртай үзэгчтэй. Эд хүний нөөц ба ажилтны ур чадварыг дээшлүүлэх, ажлыг хялбарчлах, бүтээмжийг нэмэгдүүлэх 15 төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг Монголын 10,000 компанид нийлүүлж байна. Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн 95%-ийг хангаж ирсэн үндэсний компани юм.